Одоо дараа жил боллоо. Ахаад нэг жилийн дараа та хоёр бас яг ийм сэдвэр одоо ярилцаа суух хөдөл гэдгээс би имиж юм л да. За сургалтын төлбөр дахиад нэмэгдлээ. Хоёулаа өнгөрсөн жил яриа суужсэн гэд яриа суух хөдөл гэдгээс л имиж юм л да. Үгүй ээ дараа жил би бол бас нэмэгдэнэ. Тэ мэ? Яагаад? Хүний хэрэгцээ нэг дүр тацгааргүй. Өнөөдрийн хуршин төвшин нэг байна. Тэрнээс дахиад нэг агсан төвшин төрөй гэж бодож шүү дээ. А мэдээ тэр мэдээс одоо хүний нөөц одоо материалын нөөц хэрэгтэй санд дахиад санхүүгийн чадвар хэрэгтэй болдог.